Сайн мэцхан уу эрхэм сонсогч үзэгчид минь та бүхэнд өдрийн мэндийг хүргэе. Нэг харсан чинь 12 сар бүр дундаа ороод бүр өнгөрчихсөн явж байна. Тэгээд та бүхэн бүгдээрээ шинэ жилийнхаа баяртаа оролцоод энэ жилийнхаа ажил үйлсийг дүгнээд эх жилийнхаа ажлыг төлөвлөөд явж байгаа байхаа гэж найдаж байна. Одоо нэг шинэ он гарлаа гэд бидний яг бүх зүйлийг чи эхнээсээ бүр яг шинээр эхлээд байгаа юм биш шүү дээ тий. Шинэ он гэдэг бол зүгээр л 12 сарын 31-ээс 1 сарын 1-ний тэр шилжих шин бол даваа гараг байснаа мягмар гараг болоод ингээ хувирдаг ингээл өдөр байдаг. Яг 1 сарын 1-ний өглөө бид нар хизээч эхнээсээ ингээ цоо шиг хүн болоод одоо босоод ирдэггүй тий. Бүх зүйл яг ингээ тгээсээ дахиад эхэлдэггүй. Гэхдээ бидний сэтгэл зүрхэнд аюу хэм бэлэгдлийн чанартай. Үнэхээр л яг ингээ нэг зүйл эцэг тавиад за дараагийнхаа шинэ зүйлийг эхлүүлж авах шиг тийм мэдрэмж төрөөд идэг. Тэгээ яагаад тэгээ төрөөд идэм болоо гэд яс сайлт ингээд нэг юм сэтгэл зүйн талаас нь сонирхоод унш үзсэн байхгүй гэсэн чинь хоёр шалтгаантай байд юм л да. Яагаад одоо дэлхийд даяараа бид нэр шинэ оныг ингэж баярлж хөөрч хүлээж авдаг гэсэн чинь нэгдүгээрт энэ нөгөө хүний амьд үйлдэх гэсэн төрлийн зүүн савинтай холбоотой юм байна. Бүхэл бүтэн 365 хоног гэдэг ч одоо бүр маш олон хоног байгаа байхгүй. Энэ хоногийг би даваад амьд үлдэж чадлаа гэдэгтээ нэгдүгээрт өөрсдөө баярлдаг хүмүүс. Хоёрдугаарт нь болохоор шинэ ондоо ингээд шинэ зорилгууд тавиад шинэ хүн болно гэдэг итгэлтэй байдаг. Тэр нь болохоор ирээдүйг угаасаа ингээд удирдах боломжгүй шүү дээ. Тэр удирдах боломжгүй ирээдүйг багхан ч гэсэн удирдах, контролдох, хяналтандаа авах гэсэн нэг тийм оролдлого байдгийн байна л да. Аль аль л одоо хүний төрөлхийн зүүн савин мөн чанар гэх юм уу те. Тийм учраас шинэ он шилжих тэр өдөр тэр цаг хэдийгээр бид тэр хооцоо шинэ хүн болдгоо ч гэсэндээ онцгой тэгж санагддаг гинэ. Би ч гэсэн яг энэ ондоо юу хийж бүтээн эх жилдээ одоо юу төлөвлөх вэ гэж бодоод жаа судлаад үзсэн чинь одоо жишээлбэл та бүхэн бүгдээрээ л тэгжсэн байх. Би ч гэсэн тэгдэг жил алга ингээд нэг шинэ дэвтэр нэгээ шинэ дэвтрийн хамгийн ихний нүүрэн дээр одоо эх ондоо биелүүлэхийг хүсэж байгаа тэдэн зорилго гэж тавьдаг те. Тэгсэн чинь нэг судалгаагаар болохоор ингэж зорилго тавьдаг хүмүүсийн 88% нь тэр тавьсан зорилготоо огтхон ч хүрдэггүй гинэ. За би ч гэсэн хуучин одоо өөрийнхөө дэвтрүүдийг нэг үзгээр үнэхээр тавьсан зорилготоо хүрэхээсээ хүрээгүй байх нь илүү олон байдаг. Тэ одоо жил алган л нөгөө алдарт турна гэдэг зорилго тавьдаг. Бараг ийм зорилго тавьдгүй хүн айгу ховорхон байх. Одоо 26 онд бол бүр ингэ турна гэдэг зорилго тавихаас хүртэл айж байгаа байхгүй юу. Тэнгүүт яг яаж зорилготой хүрэх үү, ямар зорилго тавьбал тэр нь надад утга учиртай байх вэ гэдэг ч юм уу гэж жаа судалж үзээд за тэгээд нэг юм онлайнаар сургалт муултыг үзсэн чинь надад юу гэж бодогдсон бэ гэхээр эхлээд зорилго тавихынхаа өмнө өөртөө одоо байгаа өөрийгөө дүгнэх, эргэцүүлэх гэх юм уу да тиймэрхүү зүйлүүд айгүй хийх хэрэгтэй юм байна. Миний хувьд одоо жишээ амжилт гэж юу вэ? Авийн хүний хөгжил гэж юу вэ? Жаргалтай байх гэж юу вэ гэдэг ч юм уу. Иймэрхүү сэдвүүдийг бас бодож үзээд тэрэндээ ингээд тийм тохирсон зорилго тавьбал илүү хүртээлтэй хүртээмжтэй юм шиг санагдсан л та. За тэгэхээр энэ удаагийн бичлэг бол бус бичлэгээс арай өөр би уншсан номоо ярихгүй. Гэтээ би зөвхөн номын шатартай биш. Нээрээс нь нэмээд интернетээр янз бүрийн сонирхолтой нийтлэлүүд гэсэн нэг өөр шатартай. Тийм болохоор өнөөдөр та бүхэндээ өөрийнхөө уншсан нийтлэлүүдийг багцлаад бичлэгийг хүргэж байна. За цаашдаа хэрвээ амжих юм бол энэ ондоо бас багтаад дараа өөнийхөө зорилгыг тавихаас өмнө жаахан ингээ бодоод эргэцүүлж үзэх тийм сэдвүүдээр ганц нэг бичлэг хий гэж бодож байгаа. За өнөөдрийн бидний ярих байгаа сэдв бол perfectionism боёо. Төгс төгөлдөрт тэмүүлэх хүсэл. Зарим нь толь бичээр албар төгс төгөлдөрт тэмүүлэх эмгэг гэж хүртэл орчуулсан байлээ. Perfectionism гэхээр бид нэр ингээд төгс төгөлдөрт тэмүүлдэг айгүй мундаг хүн, маш их амбицтай хүн гэж шууд ойлгох гээд байдаг. Миний багц ч гэсэндээ одоо дуртай дуучин маань би perfectionist хүн гэхдээ би тэгээд энэ жим мундаг байд юм биш үү? Тэгэхээр би ч гэсэн одоо perfectionist болох хэрэгтэй юм байна гэд одоо нэг амбицтай айгүй хольж ойлгоод байдаг гэсэн. Өнөөдрийн сэдвийг болохоор Канадын Йоркийн их сургуулийн судлаач Flat сэтгэл заслчимж Hewitt хоёрын The New Yorker сэтгүүл төгссөн нэгэн нийтлэлээс санаа авч бичсэн эмхэгдсэн байгаа. За энэ хоёр судлаач маань бүр 1987 оноос эхлээд яг энэ perfectionism-ыг судлаад 3 ном 100 гаруй эрдэм шинжилгээний үйлчлэг нийтлүүлсэн байгаа. Энэ хоёр хүний тодорхойлолтоор perfectionism гэдэг нь огтхооч эерэг зүйл биш ээ. Харин хорвоо дэлхий дээр аюулгүй байхын тулд төгс төгөлдөр байхаас өөр аргагүй гэж боддог цэвэр айцаас улбаатай буруу ойлголт юм байна. Perfectionism-ийн шинж тэмдэг Google-д үзэх юм бол мэдээж маш олон нийтлэл гарч ирнэ. Гэхдээ одоо илүү академик талаас нь харах юм бол 1990 онд боловсруулсан perfectionism-ийн олон талт үнэлгээ гэдэг зүйл байдаг. Тэгээд дараах 6 шинж тэмдгийг тодорхойлсон байдаг юм байна. За нэгдүгээр шинж тэмдэг нь бол алдаа гаргахаас айх, болгоомжлох, хоёрт нь өөртөө өндөр шаардлага тавих,
Гуравт нь эцэг эх нь өөрт нь өндөр шаардлага тавьж байна гэж үзэх. Дөрөвт нь эцэг эх нь өөрийг нь ихээр шүүмжилж байна гэж үзэх. За энэ сүүлийн хоёр шалгуур дээр анхаараарай. Энэ дээр болохоор яг эцэг эх нь өндөр шаардлага тавьдаг ч юм уу те эсвэл шүүмжилдэг гэж огтонч бичээгүй. Тэр хүн өөрөө манай эцэг эх надад ингэж хандаад байна гэж бодохыг хэлж байгаа шүү. Тавдугаарт нь өөрийнхөө хийж байгаа үйлдэлд үргэлж эргэлзэх. За 6 дугаарт нь бол дэг журам эмх замраатай байхад дуртай байх нь ер нь perfectionism-ийн шинж тэмдгүүдээ гэж үзэж байгаа юм байна. За төгс төгөлдөр тэмүүлэх болон амбицтай байх хоёр юугаараа ялгаатай юм бэ гэхээр төгс төгөлдөр тэмүүлдэг хүн бол perfectionist хүн бол хичнээн он сураач те хичнээн бүх хичээл дээрээ 100 гişээ аваад өссөн жиндээ очоод өссөн карьертэй хүрээд өссөн хэмжээнийхаа цалин авсан ч гэсэндээ хизээч тийм өөртөө амжилтын мэдрэмж авдаггүй нэг үргэлж юм нэг бусдад хүлээн зөвшөөрөгдөөгүй тийм мэдрэмжтэй яваад байдаг. За энүүгээр нь бол юм амбицаас ялгаж болох юм. Одоо жишээ энгийн хэмээн perfectionist тийм хандлагагүй хүн өөрийнхөө оюун ухааныг бусадтай харьцуулахдаа эргэн тойрныхоо хүмүүсээр дүнтэнэг ангийнхан эсвэл нэг хамт олноороо эсвэл гэр бүлийнхнаараа гэдэг ч юм уу. Perfectionist хүн болохоор өөрийгөө жишээлбэл Айнштайнтай харьцуулдаг тий. Тэгээд мэдээж Айнштайнаас ухаантай биш байх юм бол би тэнийг юм байна гэж боддог. За тэгээ өнөөдрийн бас яг энэ сэдвээр ярих шалтгаан гэхээр perfectionist хүн амжилтанд тэмүүлэхдээ алдаа гаргахаас аль болох зайлс хийдэг. Түүнээсээ болоод альва зүйлийг ихшүүлж чаддгүй. Ямар ч нөхцөл болцолгүй хайр байдгаа гэдэгт огтхонж итгэдэг. Заавал төгс төгөлдөр ээжиж хүнээр хайрлуулна, өөрийгөө ч хайрлана гэж итгэдэг. Наацх нь ямар нэгэн дааж авсан ажил гэрийн даалгавраа дандаа ингээд цагийг нь тулгаж хийдэг хүмүүс байдаг шүү дээ, тий. Хойшлуулаад л байдаг. Тэр нь болохоор яг энэ хүн юм perfectionist хандлагатай юм байна гэдгийг илэрхийлэх бас нэгэн зүйл болж байгаа юм байна. Яагаад гэхээр ямар нэгэн зүйлийг жишээ нь гэрийн даалгавраа ч юм уу багийн ажиллаа би даалтаа төгс хийх ёстой гэдэг тийм дарамтыг өөртөө тавьчихдаг. Ямар нэгэн зүйлийг төгс хийх гэдэг чинь маш хэцүү. Ер нь бол аимшигтай шүү дээ, тий. Тэгээд тэрнээсээ айгаад ихшүүлж чаддгүй. Тэгэхээр perfectionist хүмүүсийн хамгийн наад захын амьдрал тулгарч байгаа асуудал бол аливаа ажлыг ерөөсөө хойшлуулдаг, аливаа зүйлийг хойшлуулдаг, дандаа цагийг тулгаж хийдэг. За бүр хоёр судлаач үзэж байгаа бүр сериосны асуудлууд гэх юм бол амиа орлолтын нэг урьдчилан таамаглагч гэж үздэг. Мөн perfectionist хүмүүс энгийн хүмүүсийг бодоход ходоодны шарх, даралт эсэх, үеийн хүчний өөрсөл, кроны өвчин гэх мэт өвчнүүдээр илүү хөвддөг. Эрүүл биетэй төгс хүн байх ёстой гэдэг ийм бодлоосоо болоод дээрээс нэмээд энэ хүмүүс эмнэлгийн тусламжээр аюу хожуу авдаг. За сэтгэл зүйн талаасаа сэтгэл готроо, сэтгэл түгших эмгэг OCD гэж бидний яриад байдаг тийм. Үлэгт бодол, албатмал үеийн эмгэг, идэх эмгэгүүд төрсний дараа сэтгэл готрол бас perfectionist хүмүүс давхар явж идэг гинэ. За тэгээ хоёр судлаач үзэж байгаагаар бол сүүлийн үед Gen Z нарын донд энэ perfectionist хандлага гэдэг зүйл бол асар их газар авсан. Үүний нэг шалтгаан нь мэдээж сошиал медиатай холбоотой. Сошиал медиа дээр хүмүүс дандаа амьдралын хамгийн сайн зүйлийг үзүүлдэг тийм. Photoshop ашиглаад, фильтр ашиглаад өөрийгөө болон биеэ гэдэг ямар ч өөсөө болгож харагдуулдаг. Хэн нэгэн алдартай олонний танилын хийлгсэн гоо сайхны мис засалцаа нөгөө Ozempic тарьяаг ашиглаад турж байгаа гэх мэтчлэн бүх нөгөө мэдээллүүд ил байгаа учраас энэ хүн бүгдээрээ залуу үеийнх нь яг perfectionism-ыг өдөөх зүйл болж байгаа гэж үзэж байгаа юм байна. Perfectionism хаанаас үүсээд байгааг өнөөдрийн жишээ авч ярьж байгаа хоёр судлаач болохоор том зургаараа тухайн хүний амьдарч байгаа нийгэм, соёл, өв уламжлал perfectionism-ыг дэврэж авч үзэж байгаа юм л да. Жишээлбэл Америк шиг капиталист орнд бол хүн зогсолтгүй хөдөлмөрлөж, хувийн хүмүүс хоорондоо тасралтгүй өрсөлдөж байгаа тий. Хятадд хэд гүнзгий философи угаасаа хүнээс төгс зөвлөлтөнд шаарддаг гэх мэт улс орнуудын соёлын болон өв уламжлалын нөлөөгөөр perfectionism бас бий болж үүсэж байгаа юм байна. Яг хувийн хүн дээр ярих юм бол perfectionism нь цэвэр өөртөө итгэх итгэл, өөрийгөө үнэлэх үнэлэмжийн асуудал байгаад байгаа юм. Perfectionist хүн бол хүүхэд наснда эцэг юм уу асран халамжлагчийнхаа аль нэгээс эсвэл бүгднгээс нь болцолтой хүлээн зөвшөөрөгдөх тийм мэдрэмж авч ирсэн. Өөрөөр хэлбэл эцэг нь асран халамжлагч нь ямар нэгэн байдлаар хэрвээ чи ингэх юм бол би чамайг хайрлана, ингэхгүй бол би чамайг хайрлахгүй гэдэг тийм мэдрэмжийг өгч ирсэн гэсэн. Мэдээж шууд тэгээд хийшин гэж байхгүй шүү дээ. Гэхдээ ингээд хүүхэд нь ингээд хичээл дээр он цаагаад ирэхээр миний хүү гэж ингээд өөс хүмүүсэл туртаа хоолыг хийж өгөөд муу аваад ирэнгуут нь бүгдээрээ муухай хараад тоохгүй байдаг эсвэл загиндаг ч юм уу гэх мэтчлэн иймэрхүү хандлагуудаас болцолтой хайрлагдах, болцолтой хүлээн зөвшөөрөгдөх гэдэг мэдрэмжээр төрөөд байгаа юм байна.
Энээс болоод яг хүүхдийн өөрийгөө харах үндсэн өөрийгөө харах мэдрэмж нь өөрчлөгдөөд бага наснд нь үүссэн тэр боломж насан туршид нь нөлөөлдөг. Хэрвээ би төгс байх юм бол намайг хайрлах юм байна гэдэг ийм ойлголттой болж үлдснээс болоод perfectionism гэдэг зүйл үүсэж байна гэсэн. Канадын сэтгэл засалч Hewitt гэдэг дээр дурсан сэтгэл засалч хэмжмээр болохоор нэг эмэгтэйд одоо жишээлбэл зөвлөгөө өгч ирсэн юм байна л та. Тэр эмэгтэй болохоор насаараа шахам айгүй өндөр түвшний сэтгэл түвшилттэй байсан. Тэгээ хамгийн гол нь сэтгэл түвшилт нь perfectionism-с үүсэлтэй байсан гэдгийг нь бол эмэгтэй өөрөө ч мэдж байгаа. Эмч гэсэндээ олж тодорхойлсон байгаа. Хамгийн гол нь энэ perfectionism нь ямар ихтгэл өмчлөлтөд үүссэн тодорхойгүйсэн гинэ. Яагаад энэ хүн ийм зантай болсон? Хизээ яг тийм үү би төгс байвал хайрлуулна гэдэг мэдрэмж авсан ойлгомжгүй байгаад байсан. За тийм эмчтэй нэлээд хэдэн 7 хоног ажилласны дараа бол тодорхойлсон. Энэ эмэгтэй бүр нялх байхдаа айлд үрчлүүлсэн. За үрчилж авсан аав ээж хоёр нь бол охиноосоо юу ч нуудаггүй. Охиноо суулгаж аваад чамаа нэг бүр үлээтэй байхад чинь аав ээж хоёр нь зөндөө олон нялх хүүхдтэй газар очисон. Тэр дундаас бит хоёр чамааг хараад чамааг хайрлаад чамааг сонгоод авсан юм аа гэд хэлчихсэн гинэ. Аав ээжийн зүгээс л үнээр байдгаараа ингээд охиндоо хайртай гэдгээ илэрхийлээд маш гоёор ингээд тайлбарлсан байгаа. Гэтэл хүүхдийн тарих тэрийг нь юу ч хүлээж авч байгаа юм гэхлээр аав ээж хоёр ингээд намайг дэлгүүрийн лагуунаас бараа сонгодог шиг сонгож авсан. Тэгэхээр хэрвээ би ингээд дефекттэй бараа байх юм бол буюу хэрвээ би төгс байхгүй юм бол аав ээж хоёр намайг буцаад өчнө гэдэг ийм нөгөө subconscious далд гомсортой бодсон бодлоос нь болоод энэ хүнд perfectionism үүсээд тэр нь болохоор насан туршийн эмсгэл төгших эмгэг болж илэрсэн. За perfectionism-ийн бас нэг үүсэл учир шалтгаан бол бодлын алдаа байдаг гинэ. Энэ бодлын алдаа бол надад амар сонирхолтой санагдсан. За энэ нэг миний уншсан эрдэм шинжилгээний өгүүлэл юм уу? Энэ дээр болохоор нийт 10 төрлийн бодлын алдаанаас perfectionism үүсэж байгаа гэж байгаа байхгүй. Тэгээ би энэ 10 төрлийн бодлын алдааг болохоор та бүхэнд нэгээр нь хэлээд өгье. Та бүхэн бас сонсоод яг өөрсдөө ийм бодлын алдаа байна уу гэд дүгнээд аваарай. Тэгээ заримдаа бас яг perfectionism байхгүй байсан ч гэсэндээ таны баадуу өдөр тутамдаа бодож явдаг зүйл чинь яг үүндээ бодлын алдаа бас байж магадгүй. За эхний бодлын алдаа болохоор хар эсвэл цагаанаар бодох гэх юм уу all or nothing thinking гэдэг байхгүй. Одоо жишээлбэл нягтлан бодогч хүн тайлан дээр ингээс харамсаргүй алдаа гаргуудаа би ингээ нягтлан бодогч юм байна уу? Би угаасаа энэ ажлыг хийж чадахгүй юм байна гэд шууд бодчихдаг. Тэг хит туйширдаг гэсэн. Хоёр дахь нь болохоор юмыг ер нь хитрхи ерөнхийлж бодох. Одоо нэг хичээл дээр муу дуу авангуудаа бас хичээл нь гайгүй дүнтэй байсан ч гэсэн би муу сурдаг, би муу сурагч гэж боддог. За гурав дахь нь болохоор ямар нэгэн зүйлийг фильтртэй бодох гэсэн. Зөвхөн сүрэг зүйл дээр л төвлөрөөд байдаг. Эерэг талыг нь бүр огт олж хардаггүй, олж харахыг ч хүсдэггүй байхыг хэлдэг юм байна. За дөрөв дахь нь болохоор энэс нэлээд төстөө сайн зүйлсийг үл тоох гэж байгаа байхгүй юу? Нэг гоё арга хэмжээ ингэ зохион байгууллаараа бодоход бүх зүйл ингэ сайхан болоод өнгөрсөн ч гэсэндээ яг нэг өрсөн зочин нь жаахан гоцроод ирсэн байлаа шүү дээ. Тэгэнгүүт тэр хоцорсон хүнийг л одоод энэ манай арга хэмжээс амар муухай болсон дурчлаа гэд гутрахыг хэлж байгаа юм. За тав дахь нь болохоор яран дүгнэлт гаргах. За энэ нь болохоор яаж илэрдэг вэ гэхээр хүмүүс таныг сөргөөр бодож байгаа эсвэл таны зөвхөн сул талыг хараад байгаа ямар нэгэн үйл явдал одоо зөвхөн буруугаар л иргэнтэй би ингээл одоо өнөөдөр юм цастай өдөр гараад явах юм бол би угаасаа л шалтраад унана гэдэг ч юм уу юмш батыг хэлдэг юм байна. За 6 дахь нь болохоор юмыг ер нь хит томруулж эсвэл хит жижигрүүлж харах гинэ. Амьдралд одоо нэг жижигхэн зовлон тохиолдонгууд тэрийг бүр ингээд хит дээвэргээд насаараа зовж байгаа юм шиг боддог, тэгж ярьдаг. Эсвэл үнэхээр том чухал зүйл болоод ахчин тэрийг ямар ч утгагүй тоох шаардлагагүй зүйл гэж үздэг гинэ. За 7 дахь нь болохоор сэтгэл хөдлөлтөө автаж альва зүйлийг дүгнэх гэж байгаа байхгүй юу? Жишээлбэл нэг юм хийхдээ өөртөө итгэлгүй байгаа гэж бодъё л да. Тэгээд хичээл заах байгаа багш хүн бол сандраад байгаа гэж бодъё. Зөвхөн тэр сандарч байгаа мэдрэмжээсээ болоод би муу багш юм байна гэж одоо өөрөө дүгнэх. За 8 дахь нь болохоор би тэрх ёстой гэж бодох буюу should гэдэг одоо thinking байхгүй I should do this, I should do that. Би тэгэх ёстой, би ингэх ёстой. Тэ манай үеийнхэн дарга болцсон байна. Би ч гэсэндээ дарга болох ёстой. Би энэ компанид одоо олон жил ажиллалаа. Би менежер болцсон байх ёстой. Манай найз нар 2 хүүхэдтэй болцсон байна. Би ч гэсэн 2 хүүхэдтэй болох ёстой гэж бодохыг хэлж байгаа. За ингэж бодох нь бол ер нь хүнд амар хэм гэмших, бохимдах, өөрөөрт нь тийм даамттай мэдрэмж төгөлдөг гинэ. За 9 түн болохоор нэр хоч оноох. За өөрийнхөө гаргасан нэг алдаагаар өөрийнхөө хувь хүнийг тодорхойлох гэж байгаа байхгүй. За нэг алдаа гарангуудаа би бол бүтлгүй nooш гэдэг ч юм уу тийм.
нэг дэлгүүрээ мартангуудаа би олон мартамхаа nooш гэдэг ч юм уу одоо бодохыг хэлж байгаа гэсэн. За эдгээр зарим нь хоорондоо айгүй ижилхэндөө байгаад байж магадгүй. Би бас буруугаар ойлгоод буруу жишээнүүд энэ төр авсан байж магадгүй учраас англи тайлбарыг нь бас дэлгэцэн дээр ингээд гаргаж байна. За хамгийн сүүлийн 10 дахь бодлын алдаа нь болохоор гин бурууг дандаа өөртөө нааж бодох. Одоо жишээлбэл танай байгууллагын борлуулалт энэ жил буурсан бол энэ надаас л боллоо. Би л ажиллаа буруучлээ гэж боддог. Гэтэ өөр хүний бурууг өөрийнхөө буруу гэж бодохыг бас хэлдэм байна. За иймэрхүү бодлын алдаанууд байдсан байна. Мэдээж ингэж алдаатай бодох нь хүний аз жаргал сэтгэл ханамжаас ихэнхдээ одоо амьдралынх нь бүхэл салбарт нөлөөлнө. Perfectionism дотроо бас 3 янз байдгаа гэдэг. Одоо манай 2 судлаач маань гаргаж ирсэн байгаа. Өөр чиглэсэн, бусад руу чиглэсэн, бусдаас өөр рүү чиглэсэн гэдэг 3 заа. За өөрлөгөө чиглэсэн гэдэг нь юм бол ойлгомжтой. Би өөртөө асар өндөр шаардлагыг тавиад байна гэсэн. Гэтэ би тэгэх ёстой, би ингэх ёстой, би ийм хүн байх ёстой. Одоо юу гэдэг би дөнгөж төрсэн хэрнээ Victoria's Secret-ийн модель шиг харагдах ёстой гэдэг ч юм. Өөрөөс бусад руу чиглэсэн нь болохоор эргэн тойрныхаа хүмүүст, харж байгаа хүмүүстээ маш өндөр шаардлага тавих. Энэ бол бас аюу хэцүү санагдсан. Энээс болоод одоо нэг юм бас түүх бичсэн байгаа байхгүй юу? Нэг мис заслын эмч амиа оруулчихсан. Тэгээд амиа оруулахаас өмнө аюу олон юм хуудас тэмдэглэл бэлтээсэн. Тэгээд тэр тэмдэглэл дээр болохоор хамт ажилладаг бүх хүмүүсийнхаа алдаа дутагдлыг биччихсэн. Тэгээд энэ үеийн алдаа дутагдaltaй уулнал юм байх ёстой гэж бичсэн. Хамгийн сүүлд нь энэ жишээ надад бэлэн биш байна буюу би одоо энэ жишээд хэтэрхий төгс байна гэдэг үгнээс бичсэн байгаа юм. За 3 дахь нь болохоор бусдаас өөрлөө чиглэсэн. Энэ бас нөгөө л бодлын алдаанаас үүсэлтэй тий. Одоо гэр бүлийн хамт явдаг, ажлын хамт олон найз нөхөд хайр дурлалт хүн маань надаас төгс төгөлтийг хүсээд байна. Би төгс байх ёстой гэдэг ийм дарамтыг мэдэрч байгаа юм байна. Тэгэхээр зарим хүний ингээд нөгөө perfectionist хандлага нь аль нэгэн төрлийн яж болно. Заримдаа бүр ингээд бүх төрлийн ч нэг хүн байдаг гэж болтгоо гэсэн байна. За тэгээ уншсан нийтлэлүүдээр манайд яг perfectionism-ыг даван туулах янз бүрийн лараа бичсэн байсан тий. Зарим нь бол зүгээр нэг өдөр тутамдаа хэрэгжүүлж болох аргууд, зарим нь илүү юм одоо сэтгэл засалчийн тусламжийг авах ёстой гэдэг аргууд ч гэсэнтэй байсан. Одоо хамгийн хэрэгжүүлж болох аргуудаас нь энэ өөртөө бас хамгийн таалагдсан аргуудаас хуваалцах юм бол за яагаад өөртөө гэж аав гэхээр яа гэхээр би ч гэсэн perfectionist юм хадлагтай байхгүй. Одоо энэ бишийг хийх гэж энэ сэдвийг судлах гэж ингээд бүр хичнээн өдөр ингээд хайршлуулж байгаа. Яа тэгэхээр би бол үнэхээр бүр амар гоё эссе бичээд амар гоё бичлэг хиймээр байсан учраас гэхдээ бас өөрийгөө тодорхой хэмжээнд ялан дийлж байгаа юм аа. За хамгийн ихний арга нь болохоор тэрүүний нөгөө яриадсан бодлын алдаа гэдэг зүйлүүдээ таньж мэдэх гинэ. Тэгээд ийм алдаатай бодол орж ирэхээр би ийм бодол бодчихлоо гэд өөрийгөө шийтгэхэд байхгүй тэр бодлоо тавьж явуулж сарах юм байна. Одоо жишээлбэл би дэлгүүрийн кастн дээр бараа бичүүлэх чаад авсан юм унгаачлаа гэж бодъё тий. Тэгвэл энэ каст ч одоо намайг тэнэг гэж бодондоо биш дотроо бодонгуудаа зүгээр л тэр бодлоо надад ийм бодол төрлөө гэнэ. Явуулаад ах хэрэгтэй. За энэ бол ихний алхам гэж болно. За тэгээд түрүүний нөгөө хэлсэн зэ нэг юм perfectionismтэй холбоотой эрдэм шинжилгээний нийтлэл уншсан гэдэг энэ дээр болохоор бас 3 4 аргыг зааж өгсөн байсан. Энэний хамгийн ихний арга нь болохоор маргаашнаас эхлээд тий өөртөө төгс биш байх 30 хоногийн хугацаа гэнэ. Тэр 30 хоног чи юу ч төгсийг албагүй. Би заавал ингэстэй би тийм байх ёстой гэдэг энэ бүх бодлуудаа мартаад зүгээр өөрийнхөө юм цэвэр зүүн савингоо өөрийнхөө тэр нөгөө бүтээлч байдлаа дагаад үзээ гэсэн байгаа. Хоёрдугаар нь болохоор perfectionist байхын нөгөө давуу сул талуудыг цаасан дээр бичээд үзэж байгаа байхгүй. Хэрвээ яг ингэж бичээд үзэх юм бол perfectionist байх сул тал нь давуу талаасаа бүр хэд дахин өөртөө жагсаалт гарах ёстой. За дараа нь болохоор заавал үр дүнд төвлөрөхгүйгээр ямар нэгэн зүйлийг хийж байгаа тэр процесстэй үйл явцтай анхаарлаа хандуул гэж байгаа байхгүй. Заавал онцгой сайн үр дүн гаргах гэж үзэхгүйгээр зүгээр л энийг хийхэд би гоё аз жаргалтай мэдрэмж авч ийна гэж ямар нэгэн зүйлийг хийхдээ бодох юм байна. Жишээлбэл энэ бичлэгийг хийхдээ би амар гоё эссе бичин амар гоё бичлэг хийн гэж бодохгүйгээр харин би аягүй гоё сонирхолтой сэдвийн талаар сонирхолтой нийтлэлүүд уншиж чинь тийм мэдлэгээр хэмжээнаа иймэрхүү байдлаар өөрийгөө нөгөө бодлоо майндсетээ өөрчлөх гэж оролдож бас болох юм байна. За тэгээ өнөөдөр яг гол нийтлэл дээр гараад байгаа flat гэдэг эсвэл судлаач маань болохоор perfectionism-ыг ангаах зүйл бол би чухал, би хамаатай гэдэг мэдрэмж авах гэнэ. Matter гэж яриад байгаа байхгүй юу? Би чухал хүн шүү гэдэг ийм мэдрэмжийг л ямар нэгэн байдлаар авах хэрэгтэй. Одоо 2012 онд энэ судлаач болохоор их сургуулийн 200 гаруй оюутнуудын perfectionism-ийн талаар асуулга өгсөн байна л да. Гэсэн чинь perfectionism гэдэг зүйл бол би чухал биш, би хинт чамаагүй, намайг хинч тоодоггүй гэдэг тийм мэдрэмжүүдийг даван туулах механизм байж магадгүй гэдэг ийм дүгнэлт бас
гарсан байгаа. Тэгэхээр энэ нийтлэл дээр бүрээ бичсэн байсан. Та заавал дэлхийн бүх хүнд хамаатай, бүх хүнд чухал байх албагүй. Таныг чухал гэж боддог. Таны ямар байх нь хамаагүй. Та төгс байх албагүй. Гэхдээ таны аз жаргалтай байгаа, баяртай, гонигтай байгаа ч юм уу те эсвэл зүгээр л таны амьсгалж байгаа ганцхан хүн ширвэн чухал байх юм бол тэр perfectionism-ыг даван туулахад хангалттай. Миний хамгийн дуртай номуудын нэг бол The Bell Jar буюу хонхон шил гэдэг нэртэй ном байгаа. Энэ номын зохиолч Sylvia Plath бол гайхалтай яруу найрагч. За тэгээд цорын ганц үргэлжилсэн үгийн зохиол бичсэн нь бол хонхон шил гэдэг энэ ном байгаа. Гэхдээ хүмүүс энэ зохиолч эмэгтэйг харамсалтай нь одоо зохиол бүтээлээр нь гэхээсээ илүү 30 наснда хийн зуухад толгоогоо шургуулад амиа хорлсон гэдгээр нь илүү мэдээд байдгийг. Өчнөө олон шүлэг яруу найргаас түүл занинд хөвлүүлж ирсэн өөр хүмүүсгүй байсан учраас залуучуудыг ч гэсэндээ уйлруулдаг, хойноос гүйлгдэг байсан гэх мэт. Гэхдээ хонгон шил номоос ч тэр Силвиагийн шүлгээс ч тэр за өөрийнх нь бичсэн өдрийн тэмдэглэлээс нь харахад ч тэр Силвиа бол өөртөө маш өндөр шаардлага тавьдаг гэсэн эмэгтэй байсан нь маш ойлгомжтой харагддаг. Хонгон шил номд гардаг инжирийн модны тухай хэсэг байдаг. Тэр хэсэгт би бүр маш дуртай. Тэр угаасаа маш алдартай нэг параграф байгаа байхгүй юу? Тэнд юу гардаг вэ гэхээр залуу эмэгтэй модонд орж байгаа инжир жимс бүрээр өөртөө байгаа сонголтуудыг төлөөлүүлдэг. Одоо нэг модонд маш олон инжир жимсүүд ургацсан байгаа шүү дээ. За тэгээд тэрний тоогоор л тэр эмэгтэйд сонголт байгаа гэсэн. Нэг инжир нэг сонголтыг төлөөлж байгаа. За тэгмээ тэр нь юу гэдэг сэтгүүлийн редактор болох. Зохиолч яруу найрагч болох, сайн ээж, гэрийн эзэгтэй болох, эсвэл бүр өндөө суухгүй эрх дураараа амьдрах гэх мэт олон төрлийн сонголт тэр 20 настай, 21 настай охинд байгаа гэсэн. Бидний бүгдэнд нь байдаг. Гэтэл ном дээр гарч байгаа тэр эмэгтэй аль ч сонголтыг хийж чадахгүй. Аль жимсийг нь аваад идэхэд мэдэж чадахгүй. Модны дор ингээ хараалц босоод байдаг. Ингээ хараад байгаад байтал нөгөө инжир жимснүүд чинь болцсон гүцээд манад нэг нэгээрээ илчирч эхэлдэг. Буюу одоо бидний нас явахад нас нэмэх тусам бидэнд байгаа зарим нэг сонголтууд бас байхгүй болж байдаг. Сонголт бүр өөрийн гэсэн хугацаатай шүү дээ. Магадгүй одоо мэрэгжлийн балет ч юм болохын тулд 20 наснда эхлэх бол аль хэдийнэ хоцорчихсан байгаа. Одоо мэрэгжлийн сагсчин болохын тулд 50 настайдаа эхлэх гэдэг бас л хоцорсон байх ихэнх тохиолдолд 190-с 199 энэ инжирийн модны зөвлөл бол надаа perfectionist хүний тэр сэтгэл дотор болж идэг үүмэнийг тодор харуулсан зөвлөлээ гэж би боддог. Яагаад эмэгтэй тэр олон сонголтоос, тэр олон жимснээс хүснээ сонгоод идэж чадахгүй байна вэ гэхээр тэр эмэгтэй төгс сонголтыг хийхийг хүсэж байгаа. Аль жимс нь төгс юм бэ? Мөн эмэгтэйгийн талбайд нэг бодол байгаа. Хэрвээ би нэг жимсийг сонгочих юм бол нөгөө жимсүүдийг сонгож чадахгүй. Төгс сонголтыг хийхийг хүссэн учраас яг бодит амьдрал дээр ямар нэгэн гоё боломжуудыг алддаг ийм түүх бидний амьдрал ч гэсэндээ зөндөө байдаг өдөр тутмын болж идэг. Sylvia Plath өдрийн тэмдэглэлтэй миний хамгийн их айдаг зүйл бол хүнд чирэггүй байх. Сайн боловсралтай, гайхалтай авьяастай ч гэсэндээ байгуулсан гавьяагүй хижээл насанд очиж замхрах гэж бичсэн бол яг л perfectionist хүний бодол. Энэ удаагийн ярьсан сэдв та бүхэн таалагдсан гэж найдаж байна. Цаашдаа илүү сайн сайхан аз жаргалтай амьдрахын тулд өөртөө хэрэггүй ачаа дарамт болдог сэтгэл готрол төвшөлт хөдөлдөг иймэрхүү үзэл бодлууд, хандлагууд, зам төлөв одоо бүгдээрээ таниад яваандаа эдрийгээ ч гэсэндээ хаяа эдгэрч сурахыг хүсэж байна. Дараагийн яг иймчлэг хийхээр болвол ямар сэдвэр сонсохыг хүсэж байгаа та бүхэн бас сэтгэлээр бичээд үлдээгээрэй. Ингээ удахгүй үлзээ. Баяр таа.